Чадахгүй байж магадгүй. Гэхдээ хэзээ ч бужигнахыг хүсэхгүй, энэ үнэн шүү. Хүүгийнх нь өнгөрсөн амьдралын үгийг үгүйсгэж магадгүй ч урмыг тань эвдлээд хаядаг ч та итгэхээ больдоггүй. Яг надад өртөө юм шиг, бүх зүйлийг надад өгөх ёстой юм шиг. Залуунаас гоо сайхнаар тань хооллож хүн болох ёстой юм шиг. Гэтэл би таны хэлсэн үгнээс дандаа зүрнэ. Хийсэн хоолыг тань идэхгүй гарan цаанаа нэг л ёртой юм шиг. Хүүхэд байхдаа би ядаж арай дээр байсан уу? Хийсэн үйлдэл бүр нь буруу, хүүхэд өсгөх хэцүү байсан уу? Худлаа хэлж байгааг минь мэдсэн ч итгэх хэцүү байдгүй. Хэзээ нэг өдөр ухаан суундаа гэж хүлээж суудаггүй. Юу ч хоосон амьдралыг дүүргэж болдгийг би танаас харсан. Өгөх бэлэг байхгүй болохоор төрсөн өдрийг минь мартсан дүр эсгэж байсан. Жоохон байсан ч тэр шаналлыг мэдэрсэн. Одоо л нэг хүн шиг амьдарнаа гэж хүн тэмцээр. Шагнал авсан ч шоронд суусан ч намайг хайрлахаа болихгүй. Хайрлуулж өссөн хэрнээ би хүнийг хайрлахыг мэдэхгүй. Хэлэхийг хүссэн үгээ таны нүд рүү хараад хэлж чадахгүй ч хэлээ хатсан хүү чинь ахиж худлаа хэлэхгүй. Гүн нэг хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүнэ. Өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүнэ. Өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Өөрийгөө үзэн ядаж хорсож харамснаа. Алдааг сүрж дийлж таныхаа өмнө босож харуулнаа. Сэтгэл сэвтээсэн бараан тортгийг хусаж арилгаад шинэ хуудас эргүүлээ зүв зүгт мөрөө гарганаа. Мөнгө, нэр хүнд, архи, тамхи олон зүйл намайг булшилсан. Маргааш гэхдээ гэрэлтэй хүлээж байгааг та сануулсан. Нүглийг минь нулимсаараа ариусгаан. Амьдралын хамгийн хэцүү бүхнийг даван туулж та харуулсан. Би хэзээ ч бууж өгөхгүй, учир нь та бууж өгөөгүй. Амтыг нь мэдэр гэсэн шиг бурхан бүх зүйлийг зүгээр өгөөгүй. Хар амиа чи бод гэж чөтгөр зүүдэн чивнэсэн ч таны хайр зүрхэнд байгаа болохоор муу бодлоо гიშгчихсэн. Сүүн үнэрт бурхны сүг залгилж ургасан. Салхи шиг хүүгээ хазаарлах гэж бодлын мананд цурхирсан. Өрөө үнэлж хүүгээ хүлээн, сүгээ үргэж хүүгээ ерөөн та минь байгаа болохоор хүүгийнх нь бүх зүйл дүүрэн. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүнэ. Өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй. Гүн ээжээ хүн гүн харанхуйгаас гэрэл рүү нүүнэ. Өнгөрсөн өөрийгөө уучлахгүй. Гэхдээ таны төлөө бууж өгөхгүй..